Үйлдэн сайдас асуулт байна. Офшор бүс гэж юу вэ? Ер нь дэлхийн ертөнцид гэчнээ офшор бүс байна вэ? Энэ офшор бүсийн мэдээлэл нээлттэй байдгүй, хаалттай байдгүй. Хуулиар бол 30-40 мянган хүн офшор толботой мэдээлэл өг шаардлага гарч байна. Тэгэхээр Монгол улсад өнгөрсөн хугацаанд орсон нийт хөрөнгө оруулалтыг үзлээлдээ 90 гаруй хувь нь офшор бүсээс Монгол улсад хөрөнгө оруулалт орж ирсэн байх юм. Нөгөө талда офшор бүс гэдэг юм байна. Датварын эдийн засгийн нэн таатай хөнгөлтэй бүс гэдэг утгаар дэлхийн энэ эдийн засгийн хэрэглэгддэг байх юм. Нэг зүйлийг бодмоор байгаа. Үй бид нэр ийм туушширсан шийдвэрүүдийг олон гаргадаг. Алттай холбоотой 65% давтвар нэмсэнтэй холбоотойгоор тухайн үед их нийгэм таалагдсан боловч Монголын алтны салбар эрс унсан нэг том хууль бид нар баталж байсан. Урт нэртэй хуультай холбоотойгоор хөрөнгө оруулалт унсныг бид нар бас мартаж болохгүй. Гадаадын хөрөнгө оруулалтыг үлтер хязгаарлах тухай хуулийг бид баталж байсан. Одоо төрөвтх нь офшор гэдэг зүйлээр хэд ус төржиж нийгэм танин мэдүүлэх энэ үйл явц их дутуу зөвхөн ус төрчлөлтийн өнцгтөр асуудал яваад ах шиг байна. Офшор бүс гэж харин тэгээ юу юм бэ? Сайн зүйл үү муу зүйл үү? Ер нь Монгол улс өөрөө офшор бүс болж болох уу? Монгол улс өөрөө офшор буюу татварын таатай бүс болж дэлхийн ертөнцийн энэ мөнгө хөрөнгийг өөртөө цуглуулж болох уу? Нөгөө Швейцар лугаа адил хөгжин гэдэг шиг Швейцар шиг эдийн засаг татварын таатай бүс болоод энэ хөрөнгө оруулалтыг датдаг иргэдийн хөрөнгийн нууц мэдээллийг хадгалдаг ийм улс орон бид яагаад болж болохгүй вэ? Энэ хууль өөрөө Монголд орох хөрөнгө оруулалтанд ямар нэгэн сөрөг нөлөө үзүүлэх үү? Эцэст нь авилта тэмцэх гадраас асуумаар байгаа. Энэ 30-40 мянган хүнтэй холбоотойгоор мэдүүлгийг бид авна. Энийг хэрэгжүүлэх чадах нөөц боломж эргэцүү орчин энэ хуулиар хангагдаж чадах уу? Одоо жишээ өгнө шүү дээ. Панам гэдэг бүс нутгийн ганц офшор зоонд Монголтой холбоотой 49 хүний нэр байна гэж сонсогдсон. Тэгээд тэр офшорын тэр бүсэд Монгол улсын авилта тэмцэх гадраас хүсэлт гаргаад Монгол улс иргэн доржийн энэ мэдээллийг өг гэхэд та нарт өгөх үү? Өгөхгүй юу? Өнөөдрийн гараад байгаа нийгмийн бужигнуулаад 17 тэрбум доллар гадагшилсан байна гэдэг яриа хэр үний юм уу? Бодтой юм уу? Жилдээ нэг 10 тэрбум доллар эдийн засгаас Монгол улсаас 17 тэрбум доллар гадагшлах ийм эдийн засгийн чадах Монгол байгаа билүү үгүй билүү гэд бодтой мэдээлэл өгмөр байна. Энийг хууль зүйн ям нийгэм танин мэдэх хүн том арга хэмжээг авч хэрэгжүүлэх хэрэгтэй. Хэд улс төрд хөдлөгдөж харилгын шийдвэр бас хамаагүй гаргачих вэ гэж болгоомжилж байна. Үр дагавар нь өөрөө Монгол улсад орох хөрөнгө оруулалт олон зүйл хязгаарлах болох вэ гэж. Сая дэлхийд эдийн засгийн өрсөлдөх чадвар дэлхийн эдийн засгийн эрх чөлөө гэдэг үзүүлэлтээр Монгол улс эдийн засгийн эрх чөлөөгүй дэлхийн 65 орны нэг Монгол улс болсон байналаа. За энд хариулт өгөхийг хүсэж байна. За хариулъя. Хэн хариулах уу? Банк ороо хариулах уу? За. Ямар цаг цайдын микрофоныг өгье. За, энэ хоёр гүшүүний асуултанд хариулъя. За, офшортой холбоотой ойлголтыг бол манай монголчууд 2013 оноос ч нэлээд ойлголттой болсон. За, 2016 оны 10 сард бас Монгол улсын засгийн газраас улсын хурлын офшорын асуудлыг цэгцлэх талаар хууль өргөн барьсан байгаа. За, яг офшор бүс гэдэг тийм ойлголт маань иргэн гадна хилийн чанддах гэсэн утгатай агуулгатай үг. За, офшор бүсэд одоо үйл ажиллагаа явуулах гэдэг нь маань татварын одоо нэн таатай буюу татваргүй орчинд одоо бизнес үйл ажиллагаа эрхлэх одоо бололцоо боломжийг бүрдүүлэх гэсэн одоо агуулгатайгаар ойлгогддгоо. За, офшор бүсийн одоо юу гэдэг нь бүсүүд ямар шинжүүд агуулсан байдаг гэдэг татварын хөнгөлөлт эдлэх татваргүй бизнес үйл ажиллагаа явуулах бололцоо бүрдүүлэх, за, нэргүүр бизнес эрхлэх,
За ямар нэг одоо валютын хязгаарлалтгүй байх. За компани бүртгүүлэхэд тодорхой 50 одоо шаардлагууд маш бага, маш одоо хөнгөлөлттэй. За хувьцаа эзэмшлийн хурал хийх, санхүүгийн тайлангаа гаргах гэх мэт одоо үйл ажиллагаанд бол ерөөсөө тийм шаардлага тавьдаггүй. А өөрийнхөө нэр дээр болон бусдын нэр дээр одоо бизнес хийх орлого зарлагын гүйлгээ хийх ийм одоо бололцоотой боломжийг үрдүүлсэн ийм одоо шинжүүдийг офшор бүс одоо офшор компани офшор данс гэдэг яриад байгаа ойлголтууд мань агуулж байгаа юм аа. За энэ чиглэлээр бол дэлхийн одоо олон улсын байгууллагууд судалгаа хийсэн. За нийтдээ 60 орчим улс орныг бол офшор бүсд хамааруулж ойлгож байгаа. За олон улсын валютын сангаас офшор бүсийн тогтоосон бас аргачлалаар тогтоосон байгаа. Энд олон улсын валютын сан, татварын шударга ёсны холбоо, олон улсын хамт ажиллагааны нийгэмлэг гэсэн одоо гурван байгууллага тодорхой үзүүлэлтүүдийг тооцоод жил бүр офшор бүсийг зарлаж байгаа. За яг албан ёсоор одоо бол өнөөдөр бол 42 улсыг офшор бүсэд зарласан байж байгаа. А үүнд бол түрүүн бас байнгын хороондоо яригдсан Швейцар улс, Хонконг, Люксембург, Ливан, Бахрейн гэх мэт одоо нийтдээ 42 улс өнөөдрийн байдлаар зарлагдсан байна. За нийтдээ бас 15 үзүүлэлтээр офшор бүсийг тогтоосон ийм одоо аргачлалыг тогтоосон байж байгаа. За Монгол улсад офшор компани ойлголт бас 90 оны сүүл үеэс орж ирсэн. За өнөөдөр 90 оноос хойш 2015 оны хүртэл хугацаанд нийтдээ 14 тэрбум ам.долларын хөрөнгө оруулалт Монгол улсад орж ирсэн байгаа. А гадны шууд хөрөнгө оруулалт орж ирсэн. А үүний 10.8 тэрбум ам.доллар нь офшор бүсийн улс орнууд орж ирсэн. Тухайлах юм бол Нидерланд улсаас 4.2 тэрбум долларын хөрөнгө оруулалт орсон, Люксембург улсаас 1.1 тэрбум долларын хөрөнгө орж ирсэн. За Их Британи, Виржини арлуудаас 1.1 тэрбум. Гэх мэтээр одоо бол Хятадын одоо Хонконгоос 229 сая долларын хөрөнгө оруулалт Монгол улсад орж ирсэн, бүртгэгдсэн байна. Монгол улс нийтдээ одоо 110 орны гадны хөрөнгө оруулалтаа 13,100 орчим аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулж байгаас 920 компани нь офшор одоо бүртгэлтэй офшор компани байна. Энэ дотор бол одоо томоохноос нь дурдах юм бол оюу толгой компани бол офшор бүсээс одоо орж ирсэн компани. За мөн одоо Energy Resources гэж байдаг MMC-үүдэд компани улс эндээс орж ирсэн. Гэх мэт юм бас томоохон компаниуд бас Монгол улсад өнөөдөр офшор бүсээс хөрөнгө оруулалт хийж үйл ажиллагаа явуулж байгаа. За бид нар өнөөдөр оруулж ирсэн хуулийнхаа төслөөр бол төрийн болон нийтийн албанд ажиллаж байгаа албан тушаалтнуудыг хөрөнгө оруулалт мэдүүл гаргадаг албан тушаалтнуудыг офшор бүсэд данс эзэмших мөнгө байршуулахын одоо хориглоё. А бизнесийн үйл ажиллагаанд одоо офшор бүсээс орж ирсэн хөрөнгө оруулалт бол тэр одоо хөрөнгө оруулалтаа хийгээд үйл ажиллагаа явуулах боломжтой боломж нь нээлттэй байх. А зөвхөн төрийн болон нийтийн албанд ажиллаж байгаа албан тушаалтнуудыг хязгаарлах, хориглох, за мэдээж одоо хууль зөрчсөн тохиолдолд хариуцлага тооцох. За хариултаа тэмцэх газраас 2 дугаар эндэр дээр тэр 30 хэдэн мянган хүний мэдүүлгийг авч амжихгүй, офшор бүсээс мэдээлэл авч чаддгүй энэ төргээд асуусан. Нэрээ хэлж байгаад хариулчаарай. За тамгын элчийн дарга баасны гишүүний асуултанд хариулъя. А энийг хянах асуудал бол чадвар нөөцийн хувьд бол байгуулгын хувьд бол би харин офшор бүсдэх мэдээлэл гэдэг нь өөрөө бол хаалттай байдаг. Энийг бас бодитоор нь тогтоогоод гаргаад явахын тулд бол энэ бас тодорхой хэмжээний цаг хугацааны асуудал байдаг. Энэ эргээд эргэцүү харилцан тусалцааны гэрээтэйгээ энэ асуудал нь бас давхар уялдаад явдаг. Одоогоор бол энийг шууд богино хугацаанд энэ асуудлыг хянаа шийдчих нэ гэсэн тийм бол боломж олцоо олмоо. Зандан шитэр гишүүн энэ бол эргэцүү зохицуулт нэ эргэцүү харилцан тусалцаа гэрээний үндсэн дээр зарим нэг мэдээллийг өгнө гэдэг асуудлыг тавьдаг болж энэ офшор бүстэй холбоотой эргэцүү харилцан тусалцааны гэрээ бол одоогоор байгуулагдаа тэрний дагуу мэдээллийг ил тод нээлттэй гаргаж өгж байгаа асуудал бол одоогоор байхгүй. За зандан шитэр гишүүн асуултаа асууя.